Энэ хүүхдийн спонсор Luke TV ажиллаж байгаа шүү guys. Luke TV дээр баярлаа. Би ер нь Netflix-ээс нэг их кино үздгүүч гэсэн яг нэг үүсгээр аль болох чанартайг нь түүж үүсгийг хичээдэг. Өөрөөр хэлбэл одоо юу гэдэг яг нэгэнд цагаа өнгөрөөж яг цагаа үрж байгаа юм чинь тэр үрсэн цаг хугацаатай нийцхүүц үнцгийг яг ингээд олж авах тэр одоо уран бүтээлийг хайж олно гэсэн. Тэгэхээр тэр бол нэг хэцүү биш те. Ер нь нэг киног эхлүүлээд одоо серийнүүдийг ч юм уу те эхлүүлээд нэг эхний эпизодыг үзэхэд бол нэг тийм нэг зураг авалт, жүжиглэлт ер нь нэг анцгүй байдаг дөө те. Ер нь нэг анцгүй байдаг. Нэг жоохон таархан кинонд бол эхлүүлэхэд л. Тэг өнөөдөр хэд үү юу талаар ярьцгаа. Тэгэхээр магадгүй тэр миний хэлээд байгаа тэр 10-20% нь чөлөөтэй орохоор гэж хэлж болохоор нэгэн сүүлийн үед бас та нарыг дийлэх нь үтсэн баг. Сүүлийн үед Монголд бас нэлээд Монгол хэлтгүй юм дэлхийд аяар шуугаа нэг тариад байгаа нэг кинон талаар ярилцгуулна. За тэр кино бол Squid Game гэдэг нэртэй киноога Squid Game буюу золиос тоглоом гэсэн мэхэ тэ орчлуулбал. Тэр кинон талаар ярилцсан. Гэхдээ спойлер, би ерөөс юм бодохгүй спойлер хамаагүй ярьчих учраас та хэд үзээгүй бол энэ бичлэгийг нэх үзэд хэрэггүй байх та. Хэрвээ та нар үзэж амжаагүй бол үзчээд тэгээд буцаж ирж үзвэл бас илүү дайжгүйж магадгүй. Netflix дээр орсон байгаа, сайтууд дээр орсон байгаа. Ер нь та нар олоход бол амархан бах уу. Тэгээд ярихын өмнө би нэг юм ярихад би хэдэн сарын өмнө Alice in Borderland гэх кино үзсэн. Тэр кино бол японочдын хийсэн кино. Тэр киног үзээ би юу гэж бодсон мэтэр фуу японочд яваслаа. Гарууд бас л хийж ийн хөөе. Наадвал чи баг солонгочудаас баг энэ төрөл жанр дээр илүү юм хийчихүүдэ гэж би хувьдаа тэгж бодож ирсэн. Тэгээд гэсэн чи солонгос убаанаар энэ киногоор одоо энэ Squid Game-ээр ер нь бол тийм ч амархан бууж өгөхгүй шүү гэдгээ бол харуулсан. Тэгээд хэрвээ Netflix дээр байгаа зурлууд хайрцуулах юм бол хамгийн ойролцоо нь бол яг Alice in Borderland гэдэг кино болох бах. Тэгээд энэ Squid Game гэдэг кино Францын Netflix дээр бүр хоёрт орсон байсан. Тэгээ бусад улс орнууд ч гэсэн бүр нэг топ 10 нэдэж штэ Netflix дээр тийм сонголт байдаг. Тэгээ тэр сонголт нь бол нилээн дээгүр. Ер нь гарууд бас нилээ бууж хийж байгаа шүү энэ Squid Game дээр бол. Тэгээ яг юу гэдэг яг энэ Alice in Borderland яг одоо энэ Squid Game яг энэ болохоор яг миний бас хувьдаа бас миний хайгуу дуртай тийм төрлийн кино одоо Cube гэдэг бас кино байдаг шүү дээ. Барууны одоо нэг дөрвөлжин өрөө дотор ингээл бүр ингээл шоо шиг юм дөрвөлжин жижиг юм дотор ингээл ороод гаццдаг тийм кино байдаг. Тэгээд Battle Royale байга тий. Яг классик яг Battle Royale төрлийн баг кино гэж хэлж болох байх шүү дээ. Нимигээр ингээл хасагддаг тий. А тэгээд өөр чин платформ байна уу? Платформыг мартаж болохгүй шүү. Спанчууд бол бас нэлээ шууганы дэгдээсэн. Тэгээ яг энэ төрлийн кино бол яг миний бас нилээд дуртай төрөл гэж хэлж болно. За тэгээ Squid Game-ийг үзэж байхад бол ерөнхийдөө солонгочд бол нилээ баг үндснэрээ шахуу ач холбогдол өгж хийсэн кино гэдэг нь бол шууд харагдж илээ. Тоглосон жүжигчд нилээ үнтэй жүжиг тоглосон байлээ. Манис мэддэг инха бусааны тэр залуу байдаг штэ. Тэр байна. Тэгээ бусаа жүжигчд би бас сайн мэдэхгүй болохоор бас тэр гол дүрийн 2-3 жүжигч гэсэн нилээ алтартай жүжиг жүжигт юм байлээ. Ер нь нилээ ач холбогдол. Тэгээ тэр утгаараач тэр сайн жүжигт тоглосон болохоор жүжиглэлтийн тал дээр бол би бол над бол амар сайн санагдсан. Тэгээ чанар зураг авалт дээр бол солонгосод бас өөртөө ингээд хөгжиж байгаа шүү гэдгээ бол ер нь бас зарлцсан гэсэн үг. Тэр slow motion дээр хэсгүү тэр том тайз засалтууд. Тэр тайз засалтууд гэхэд миний зүгээр нүдэн баримжаагаар бол тэр яг том тайз засал бэлдсэн юм шиг үлээ яг одоо нөгөө green screen зүгээр нөгөө green screen CGI ашиглахаас илүүтэйгээр яг тэр том тайзнуудыг бэлдсэн гэж би харсан. Тэгээд ерөнхийдөө чанарын хувьд бол ер нь ихтэй ажгүй шүү. Чанарын хувьд бол ер нь ихтэй ажгүй. Тэгээд дээрээс нь гээд та нарт илүү том зурагттай бол Dolby Atmos-оор энэ кино Netflix дээр байгаа. Тэгэхээр бүр одоо нөгөө 4K-ийн дараагийн түвшний тэр дуу дүрсний чанар гарна гэсэн үг. Тэгж үүд бас дахиад кафтай шүү. Каф бол дахиад нэмэгдэнэ. За тэгээ чанарын хувьд бол ер нь их сайн. Нилээн сайн. Аа үйл явдлын хувьд бас их сонирхолтой. Ерөөдөө үйл явдлын танаар зүгээр довчхон ярьж өгөх юм бол ерөөдөө л хідэн өрөнд орсон амьдралын жоох утахгүй болсон юу амьдралын жоох ингээд нэг хазайсан хүмүүс байдаг шүү хазайсан хүмүүсийг нэгэн одоо тийм нууц байгууллага цуглуулад ингээд мөнгөний төлөө амь ирсэн тэр тоглоом одоо нэг үйт давсан тийм
тоглоомтой тийм зүйлс хийлгэж байгаагаар бол үйл явдал гардаг. Тэгээ үйл явдлыг бол бид нар хүмүүс хэдтэй бүгд мэдж байгаа учраас нэг үйл явдлыг наривчж яриад яах вэ? Тэгээ киноны гол утга санаа бол бас ихтэй ажгүй. Ерхий утга санаа нь юу вэ гэхээр одоо хүн одоо орчин үе те бидний амьдарч байгаа нийгэмд хүн одоо хүний амьдралд одоо мөнгө одоо хүн мөнгө одоо бид нар ярьдэн шүү дээ нөгөө мөнгө харсан хүн хүнээ байд гэл те алт харсан хүн одоо юу гэдэг те ингээд хүний шунтын хөдөлгөөр хүнээ байд гэж ярьдаг. Яг тэр хүний сэтгэл зүйн тэр процессыг бол яг харуулсан байлээ. Одоо чи ингэж байгаа киноны ихэнх хэсэгт ингээд нэг амар үхлийн нэг юм даалгавраар орж байгаа байхгүй юу? Ингээд зарим хүмүүс үхэл гэх тэр чинь ингээд бөө юм болж байгаа штэ. Тэгээд ингээд гарсан чинь тэр хүмүүс өмнө мэдхгүй байжгаад хүү энэ чинь ямар амар тоглоом байгээд гарчаад бөөнөрөө тэр үе давчаад буцаж орж ирээд болио гэж тэгдэг байхгүй юу? Болио энэ чинь хүмүүсгүй чи та нар ч одоо галзуурсан юм уу? Болио молио гэж. Тэгээд яадаг вэ гэхэлэр тэр нөгөө тоглоом зөвхөн байгуулагчийн зүгээс нь ингээд дээр нь ингээд юм бөөрнгийн хэлбэртэй заа. Бөөрнгийн хэлбэртэй юм шилэн хорон дотор ингээд яг хүмүүсийн хэрвээ хоочих юм бол авах мөнгөийг ингээд ингээд дээрээс ингээд хасгаад ингээд харуулдаг байхгүй юу. Тэгэд хүмүүс яадаг вэ гэхээр бөөнөрөө санал асуулга явъя. Бөөнөрөө санал асуулга яваад хэрвээ бөөнөрөө ингээд хэрвээ дийлэн хүмүүс нь энэ тоглоомыг үргэлжлүүлэхгүй гэж саналаа өгөх юм бол хэдүүлээ ингээд тоглоомыг үргэлжлүүлэхгүйгээр бүгдээр гэр ихтэй харинаа гэдэг байхгүй юу. Тэгэд яадаг вэ гэхээр яг тухайн үедээ хүмүүс ингээд яг уу ганцхан саналаар заа 201 хүн мөн үлдсэн байж байгаа шүү дээ. Ганцхан саналаар илүүтэйгээр хүмүүс ингээд за тоглоомо болигээд буцаж гэр гэртээ явж байгаа байхгүй гэр рүүгээ харж байгаа байхгүй. Тэгэл яадаг вэ гэхээр ингээд нөгөө талаар харах юм бол тэр тоглоом зохион байгуулж байгаа тэр хүмүүс нь албаар тэр хүмүүсийг буцаж ирэхийг мэдээд зүгээр угасаал за зүгээр мөнгө харуулчих. Мөнгө харсан хүн хүнээ байд угасаал хүрээ дэрн угасаа шунал нь хөдлөөд хүрээ дэрн гэдэг баг ингээд тоглоомын зохион байгуулагч нар баг мэдчихсэн байгаа байхгүй юу. Тэгээд тэр хүмүүс гэр гэртээ харсан мөртлөө за зүгээр нь буцаад явъя те одоо ингээд амьдрал дээр хэдүүлэн өөртөө ингээд оожоо хонцгүй амьдрснаас очоод зүгээр амиа золиослоод очоод хэдүүлээ ингээд тэр мөнгийг авъя. Тэр их мөнгийг авчих чинь билүү гэдэг ингээд тийм шийдвэрт хүрдэг байхгүй юу. Тэгээд тэрнээс өмнө яасан бэ гэхээр нөгөө хүмүүс чинь нөгөө мөнгө харуулхаас өмнө яасан бэ гэхээр тэр нэг эмэгтэй гэдэг гарч ирэл би хүүхдтэй намаа явуулчих. Намаа ямар ч хамаагүй араар явуулчихгүй гээл сүгдөөл мөргөөл ингээд явцсан хүн чинь яг мөнгө харсныхаа дараа өөртөө буцаад ирцэн байдаг. Тэр хэсэг бас зөвхөн ер нь тэр хэсэг бол ер нь яг киноны бас гол утгуудаа нэгийг бол харуулж байгаа санагдсан. Тэгээ өөр нэмний бодож исэн юм нь юу вэ гэхээр тэр нөгөө үндсэн заалан дотор дээр нэм шилэн хорго дотор мөнгө нь байдаг гэсэн шүү дээ. Тэр шилэн хорго яа ингээд нар шиг ингээд бөөрнгөө тэгээ ингээд яг хамгийн дээр нь ингээд хүмүүс ингээд хараад тэгээ тийм болохоор ингээд зүгээр энэ зүгээр миний хувийн бодол шүү дээ. Ийм биш ч байхгүй. Тэр болохоор яг киноны зүгээс юу шилэх гээд байгаа юм шиг санагдсан мэт хэлээр бид нар ингээд тоглоомноос гадуур зүгээр ингээд нартай зүгээр нартай ингээд гадуурх бид нар ингээд өөртөөхөө амьдрал дээрээ хүртэл бид нар ингэж мөнгөөр бараг ингээд амьдралынхаа утга учирыг ингээд тэр нөгөө өрөөнд мөнгө харж байгаа юм шиг гадаа ингээд бас нар харж байгаа юм шиг энэ мөнгөөр ингээд ирээдүйд ингээд юу гэдэг нь те ирээдүйд бүгдээрээ баяжин хэдүүлээ нөгөө киноны юун дээр бас ярьсан шүү дээ. They Live гэх кинон дээр ревю хийж байхад ярьсан. Яг тэр шиг ингээд нөгөө хүмүүс тийм нэг ингээд юу гэдэг бас зөвхөн тэр тоглоом дээр ш тоглоомноос гадуур бид нар ингээд мөнгөнд ингээд хөллөгдөж юу гэдэг нь те мөнгөөр ингээд аз жаргалаа ингээд тодорхойлж ингэж явдгий шүү гэсэн энэ тийм нэг яг тийм нэг утга санааг бас ингээд давхар илэрхийлж байгаа юм шиг надад санагдсан. Тэгээд нэг сонирхолтой мэдээлэл гэвэл Netflix-ийн одоо энэ Squid Game болохоор одоо энэ Японы As the Gods Will гэдэг нэртэй энэ киног дөөрээсэн гэж бас буруутгагдж байгаа юм шиг байна. Яг одоогийн байдлаар шүү заа. Яг нэг нэгэн сүүлд гарсан мэд бараг цагийн өмнө гарсан мэд юм хайш. As the Gods Will гэдэг бас энэ төрлийн жанртай кино. Гэтэл би үзээгүй. Би юун дээрээс анх мэдсэн бэ гэхээр улаан Red Burger энэ талаар бичлэг хийсэн. Би энэ бичлэгэн дээрээс үзсэн. Гэтэл яг киног нь бол би үзэж амжаагүй байгаа. Тэгэд яг энэ хэсэгт нь бас ингээд хуулсан гэж хил ам үүсэж байгаа юм шиг байна. Нилийн хөргөн хил ам үүсэж байгаа юм шиг байна. Аа за бүр ингээд үйл явдлууд нь ингээд юу яатсан биш те. Харуулсан биш. Тэгээ яг ч хуулсан гэж хэлэхэд бас зүү юм байна. Тэгтээ. Тэгэхээр ерөнхийдөө би хэрвээ энэ кинон дээр үнэлгээ өгөх шаардлага гарах юм бол нэг 10-аас 8.5 оноо өгнө. Ихтэй ажгүй оноо өгнө. Яг уу ягаад 10-аас 10 юу гэхээр бас тутагталтай талууд бол бас байсан юм. Одоо чи киноны сүүлийн хэсэгт нэг хитэн баян цагаанжт хүмүүс одоо тэр кинон дээр гарч ирж байгаа. Яг юу гэдэг нь те. Европ Америкчуудыг ингээд дүүсэлсэн. Тэгээ тэр хэсэг бол жоохон арай л жоохон хүчилсэн
юм шиг санагдсан. Би бас тийм зүйлсээс нэлээд уншсан. Тэгээ бодоод хад бас яг тийм байлээ. Тэгээ миний хувийн бодлоор энэ яг ямар учиртай вэ гэхээр бас нэг цаагуура одоо чинь бид нар ингээд Америк, Европ кинонуудыг харах юм бол Аз хүмүүсийн дүрийг нэг тийм нэг бас нэг тийм юуд нэг өлег болсон нэг тийм дүр байдаг да яг нэг юудын цэвэрлэгч, гэрээ үүсгэлэгч юудын нэг эсвэл нэг юудын нэг тийм нэг яг нэг тийм нэг Аз дүрүүдийг аягүй их тэгж ашигладаг байсан да нэгс одоо яг арай гайгүй болсон ч гэсэн ер нь хэсэг бол тийм байсан тийм үү нэг худалдагч модалдагч юуд эсвэл нэг муухай ааштай Аз авгаа мавгаа яг нэг тийм кинонд руу яг тгийж одоо хошигнож оруулах нь аюу их. Тэгээ магадгүй магадгүй биштэй. Энэ Squid Game бас барууныхнаас хөөхөн тийм одоо өршөө авах нь гэхдээ хайшаа чинь. Бас ижилхэн тгийж ингээд нэг тийм нэг өлег болсон юм аран те европчууд гэхээр нэг тийм нэг баян нэг муухай яриатай хараал үг хэлээл ингээл жоохон тийм нахаалны тийм нэг гарууд байдаг хүн чанаргүй юм шигтэй нэг тиймэрхүү нэг тиймэрхүү имийг албаар гэж харуулж жоохон тийм бас нэг хариу үйлдэл үзүүлсэн болов гэж зүгээр би хувьдаа тэгэж бодсон. Дараагийн нэг анзаарахсан зүйл нь юу вэ гэхээр яг энэ Squid Game дээр гарч байгаа тэр тоглоом, үе, даалгаврууд яг авиас чадвар дээр суурлахаас илүүтэйгээр баг илүү Аз тал руугаа суурилсан хэсгүүд бас нэлээ их санагдсан. Одоо чинь тэр дүрс пичэн дээрээс нөгөө ингэж долоож ингэж салгадаг тэр даалгавар бол зүгээр Азн дээр баг суурилсан тий. Зарим нь амар амархан дүрс авсан баг чинь зарим нь бүр ингэж нөгөө амар хэцүү хэцүү дүрсүүд авсан. Тэгээд нөгөө шилэн дээр хараадаг хэсэг бас тэр бол бас цэвэр Азных яа лэр хамгийн сүүл таарсан л түүс хамгийн сүүл таарсан хэдэн л баг хоол. Уртлын хэдэн бол хичнээн авьяастай, хичнээн чадвартай, хичнээн санаатай байгаад бол угаасаа уртлын хэдэн бол бүгд баг хүн ойлгомжтой байсан. Тэгээд энийг одоо чинь Alice in Borderland-тай хайрцуулахад бол Alice in Borderland-аар бол илүү санаа, ухаан тийм нэг бүр жоохон нарийн юм шаарцсан даалгаврууд нэлээд байсан. Squid Game бол ерөнхийдөө нэг Alice in Borderland-ийн арай нэг зөөлөн хөлбөрн гжилхэд бол болно. Арай амьдралтай гэх юм уу бас сайн талаас нь үзэх юм бол Alice in Borderland чи бас л экстрем штэ бас л хүмүүсийг зүгээр цавчиж хуваагаал бас л дэлтлээл бас л экстрем хэсгүүд гарна штэ Alice дээр. Тэгээ өөр даалгаврууд дээр хийх зүйл гэх юм бол өөрчилж харахад айгүй тийм. Одоо чи нэг жоох энэ бол тоглоомны бас нэг том алдаа гжилхэд бол нэг буруудахгүй хаа. Одоо нэг юм зааланд байсан шүү дээ бөөнөрөө нэг юм том зааланд байхдаа одоо энэ ард нь даалгавруудын юунууд нь ингээд зурцсан байгаа байхгүй юу. За зэнийг нэг гоё зураг яваадсан фэйсбүүк дээр. А тэний илүү яг хоо илүү тодорхой зураг яваадсан тэр зургийг тэ олдохгүй байна. Одоо чиний том үндсэн юм дээр нь энэ ард нь ингээд баг орох даалгавруудын бүгдийг зурцсан байгаа байхгүй юу. Тэг хэрвээ эдгэр хэрвээ оролцож байгаа хүмүүс зүгээр л дунджаас дээгүүр айхгүйтэй байсан бол эргэн тойрноо анзаарч байгаа шүү дээ. Хийц хурж өдөржин сууж хахаар эргэн тойрноо хануудаа ингэж юу байгаа л одоо энэ ор мороо ингэж холдуулж модлуулаад одоо тэр цаан зургнууд байгаа байхгүй. Энэ зургууд дээрс хараад аа за эхнийхэн даалгавар нэг юм даалгавар байсан. Эхнийхэн даалгавар нь энд байгаа юм чинь дараагийн даалгаврууд нь иймэрхүү даалгавар ирэх юм байна гэд мэдээд баг ингээд бага бүрдүүлээ өрчлээд жоохон санаалахар байсан байгаа байхгүй юу? Ууг нь бол Дээ энэ бол киноны нэг зохиолын л алдаа баг. Миний бодлоор өөрчлөөд ингээд эсвэл энэ том юугаа яатсан уу? Өөрчлөөд энэ том тайз зарчлаа хийцэн байсан болохоор ингээд оруулцсан уу? Эсвэл зүгээр албаарч бас байж болох юм. Яа тэр эд чинь дандаа нөгөө бүтлгүү гарууд байгаа штэ. Өрөнд орцсон, амьдрал нь ингээд яатсан, үүр зээл автсан, мөрөдөө тоглолцсон. Яг тэр утгаараа бас албаар ингээд хийнт өгөнгөө заа эд нар ч угаасаа ийм мэдээд юугаа шалхавтай гэж бод. Бас нэг тийм хүн бас цохол байсан гэж болох юм. Гэтэл сонио. Гэтэл энэ хэсэг бол энэ артлын юу бол их сонио. Хүмүүс энийг анзаарахгүй байна. Ер нь бол бүтлгүй хүмүүс энийг анзаархал байсан дөө. Ууг нь бол нэг газар хоригдохоор энэ чинь иргэн тойрны хүн чинь харна шүү дээ. Тиймстэй хана ман таац нь юу болж юм гэдэг. Тэгэхээр тийм бол байгаагүй. Тэгээ зарим даалгаврууд нь жоохон сонио. Тэр шаарктай хэсэг бол жоохон сонио санагцнаа да. Юу зүгээр нэг хүнд 10 шаар өгөөл хоцсон өөртөө бараг цогцоод тоглоомо зөвхөцөөд ингээд хоцсон хоч тэр жоохон сонирхол даалгавар байсан миний бодлоор л баг ихний оронд гоё юу оруулсан бол гэж би бас бодож ирсэн. Энэ зөвөр миний хувийн л бодол шүү. Заавал айс тэгэл тийм байх ёстой бостой гэсэн юм байхгүй шүү. Аа тэгээд энэ манай энэ гол дүрийн эмэгтэй бас айгүй сонин. Энэ эмэгтэй үхэл сүлд айгүй жоохон сонин
сонин болцсон. Ингээл та нар боддоо амар зэвүүн охин ингээл явж явж байгаа л зэвүүнч байх уу? Көөхөн ингээл сэргэлэн чадвартай тэний зэвүүн гар явж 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 хаад хамын сүүлд нэг зүгээр нэг тоглоом зохион байгуулагч нарын хариуцлахгүй байдлын зүгээр нэг алдаанаас болоод нэг шилийг зүгээр тэр шилэн гүүрийг амар сүртэй дэлбэлж хаяад нэг юм шил зоогч мангар том шил зоогдоо тэг өгч байгаа байхгүй амар гоё явж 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 ийсэн аа. Тэгээ баг тэрнээсээ болоод нэг их жоохон манраа тэгээд тэрнээс л нөгөө гол дүрийн залуу ирээд алсчих байгаа байхгүй. Бараг тэр шилнээс болж бараг өгч байгаа байхгүй. Тэгж бодохоор энэ их гоё дүрээ аюу гоё дүрээ аюу хямдхан алдсан гэх юм уу? Нэг тийм мэдрэмж надад төрсэн. Тэгээ өнөөдөр охиныг бол их гоё дэмжиж ийсэн. Аюу хямдхан өгч. Тэгтээ арай л хямдхан өгчсэн. Өөр нэг анзаарсан жоохон сони юм гэх юм бол киноны сүүлд тэр нөхөр гол дүрийн нөхөр гарч ирчээд бүхэл бүтэн жил хоцсон мөнгөндөө гар хүрхгүй заяо. Тэснээ тэр золиолсон тэр одоо энэ түүний охины дүү мүүд одоо тэр өх мөнгө бүртэл бүтэн жил хадгалчихж байгаа байхгүй юу? Одоо тэр найз нь найзынх нь ээж нь дэлгүүрээ ингээд хураалгацсан, өрөнд орцсон одоо байр маяг ингээд явж байгаа шүү дээ. Байр маяа барьсан гэж явж байгаа шүү. Тэгсэн мөртлөө манай гол дүр зүгээр л бүтэн жил зүгээр ингээд зүгээр гадуур хүмүүсээс мөнгө зээлээд пив аваад мангар хариуцлахгүй тэгээ явчихж байгаа байхгүй юу? Хүн чинь бодно өстэй. Тэгээд амар тэгээд тийм амар юм үүсэт. За за гарч ирээд энэ ам золиолсон одоо намайг гарч ирэхэд одоо юу гэдэг те нөлөөлсөн энэ хүмүүстэй ингээд буцаад ингээд буу ингээд юу гэдэг те ер нь хүмүүс болгон тэгж бодно шүү дээ. Тэгээд хүмүүс ч өөхтэй юу гэдэг манай ээж их сайн хараарэ, манай дүү хараарэ гэдэг ингээд захиад хүчж байгаа. Тэгсэн чинь бүхэл бүтэн жил зүгээр чойрч явж байгаа л үсээ улаанаар бодуулаа л Тэр хэсэг бол жоохон сонио. Хүн чи тийм амар өмнөөс гарч ичээл баг маргааш нь шууд ингээд нэг хүмүүс туслах нь өдтэй тий, нөгөө амар өгсөн хүмүүс хаяр гэрт нь туслах нь өдтэй. Тэгэхээр бүтэн жилийн дараа туслаж байгаа байхгүй юу? Тэгээд өөр нэг аягүй дайжгүй дүр гэх юм бол над таалагдсан гэх юм уу дүр гэх юм бол тэр хөгшний дүр байсан. Тэгээд бас хамгийн гол дүрүүдийн бол нэг. Хөгшин бол баг явж явж байгаа кино төсөлд бол хамгийн гол тэр тоглоомын зохион байгуулсан боос нь болж таардаг. Тэр хөгшний дүрээр бол тэр кино юу гэж одоо ухтах санаа илгээлж байгаа гэхэлэр хүн бол кичнээ баян болоод одоо мянга баян болсон ч гэсэн яг тэрнээс авах таашаал нь бол ингээд тандаггүй. Бүгдийн ингээд өөрөө хүртэл ярддаг амар их мөнгөтэй байх тэг ямар ч мөнгөгүй байх хоёр бол ингээд ижлхэн зовлонтой гэсэн тийм бас үйлбэр кино нэр гардаг. Тэр нь анхнаас нь манай өвөө бол ер нь жоохон чикал байсан. Хитрхи чика байгаад зү юм аа. Нэг номертэй. Тэгээд тэр ихний даалгавар тэр ингээд нөгөө 1 2 3 нар гэд яадаг эргэж хардаг тэр тоглоом дээр нь инэ гээл нэг сони тийм нэг оо угаасаа би өөхгүй юм чи гэсэн айтай. Тэгээд тэр шүн буужин зодддаг хэсэг дээр зогс болцоо би айж нэ гэсэн чи бүгд ингээд болж мэдээд гэрэл асаал те. Тэр шаарктай хэсэг дээр албаар манраа юм шиг царайс тэр нөгөө өөрийнхөө миний таньдаг миний гэрээнд байх хэрэгтэйгээд нэг ингээд нэг газар дагуулж яваал те. Анхнаасаа ер нь бас учиртай л бэйс юм байлээ. Жон санаалж үтсэн бол бас хүн бол анзаарах л бэйс юм байлээ те. Тэгэл ерөөхдөө тийм их үдэ миний үтсэн сэтгэл гэвэл тийм бай. Тэг ер нь бол их тажгүй. Ер нь бол та нар ч гэсэн үзээгүй хүн байвал үүс хэрэгтэй. Алис ин Borderland бас дэжгүй. Ер нь л үтсэндээ нэг харамсахгүй баха. Ер нь яг энэ төрөл жанрт дуртай хүмүүс бол. За тэгээ та бүхэн өөртөөхөө ч гэсэн сэтгэлийг comments бичээрэй. Миний анзаараагүй эсвэл яриагүй өргсөн эсвэл буруу ярьсан ч юм бэ гэдэг юм те. Өөртөөхөө сэтгэлээ гоё илэрхийлээрэй. Тэгээд лайк дараа бас битгий мартаарай. Тэгээд дараа юмсараа уулзтлаа. Түр баяртай залуусаа.